байна уу? Байна уу? Сайн байна уу? Галцоо гахтаа ярээ. Аа тийм ээ. За танд өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? За бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү уянгаагаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За хайртай дүүгээс нь илгээсэн мэдчилгээгээ дамжуулж өгье. Төрүүлээд ирсэн хүлэг шиг тэнгэрлэг сайхан хэмэртэй тэн уун ужуу нутаг шиг төвшин хамглан ах минь дээ. Таныга дүүн уурлуулж гомдоож өссөн болгочлаарэ. Ийм сайхан ахтаадаа дүүн хязгааргүй их баяртай явдаг юм шүү. Ахтаа хязгааргүй хайртай шүү. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Ахынхаа амьдралд ажил төрөлдөн энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё гэд. Дуучин бат ундрахын дулсан бусдын нутагт хүүчин явна хэмээх сайхан дууг танд зориулсан байна. Мано? За хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Буурын мянган дэ ботон татна. Бухндаа аа миний мөргөд залбирна. Тантай годо уцтай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Аавын дайны нөмөртэй ахимын сэтгэл дэндүү сайхан, андын халуун сэтгэлтэй сайхан ахтаа дүүн хязгааргүй хайртай юм шүү. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэд хайрт дүү уянгагаас хайрт ахаа галцоогдоо илгээс мэдчилгээг бид дөнгөсөй хүргэлээ. Эргээд галцоог ахтайгаа олбогдё байна оо. За хайрт дүүгийнхэн илгээс мэдчилгээ таалагдсан болов уу? За яг одоо энэ хүн өчөөд дүүн хоёулангийн сонсоод сууж байгаа танд дүүдэ хандаж хэлэх үг байгаа юу? Аа, эрт
За тэгэлгүй яг энэ хүмүүсчлэгээ галц уу гэхэд маань бас энэ мэдлэг болсон байх. Таныхаа амьдралд энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн, ажил нь үргэлж өс бүтээлээр дүүрэн байгээ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. За баярлалаа. За.